Та бүхэндээ энэ өдрийн амгалан айлтгын ялдамт энэ хурлыг санаачлан зохион байгуулж байгаа Монголын цусган шашинтны төв гандан нэгслэн хийд тэргүй хамд номон хаан болон ажлын албаныхан хүндэт зочид мөн энд оролцож байгаа судлаач сонирхогч та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. За тэгээд энэ хуралд өргөдөж илтгэж байгаадаа маш баяртай байна. За тэгээд өөрийгөө товч танилцуулахад би бол Монгол Улсын их сургуулийн мэдээллийн технологи электроникийн сургуулийн компьютер мэдээллийн ухааны танхимын эрхлэгч байгаа. За ингээд энэ тоглох нь за энд нэг роботор яриулж байгаа. Спикер ийшээ гарах байгаа учраас яг энэ болохоор манай судалгааны баг дээр хийж байгаа ярианаас бичвэрээс яриа үүсгэх технологи байгаа. Энийгээр би танаас мэдчилгээ дэвшүүлсэн сая техникийн асуудлаас болоод сайн сонсогдохгүй байх шиг байна. За ингээд ярих агуулгадаа орё. За өнөөдөр бол миний ярих сэдв хиймэл оюун ухаан гэж юу вэ? За түүний хэрэглээ болон чиг хандлага гэдэг дээр өөрийнхөө байр сууриас за ер нь сая 2 өдөр би бас энэ хуралд нэлээд оролцлоо. Хүмүүс аудиенс буюу хүмүүст юу хэлчих ёстой юм бол гэж нэлээд бодлоо. Тэгээд өөрийнхөө дүгнснээр та нарт энэ илтгэлээ танилцуулъя. За тэгэхээр хиймэл оюун гэдгийг яг сурах хүчгээр бол ерөнхийдөө томьёостон байгаа нь. За энэ арцналаар бодож үйлддэг машин бүтээх ухаан буюу ер нь хүн шиг л шийдвэр гаргаж боддог ийм машиныг судалдаг ухааныг л хиймэл оюуны салбар гэж нэрлэдэг байгаа. Artificial intelligence гэж хэлээд байгаа. Тэгээд intelligence гэдгийг бас өөр янз бүрийн философийн төвшөнд ч гэсэн бас тодорхойлсон тодорхойлолтууд гэдгийг бид нар сая зарим илтгэлүүдээр ярьсан. За тэгээд хиймэл оюуны салбар үндсэн салбарууд бол ийм томоохон салбарууд байдаг. Их хэл боловсруулалт, компьютер хараа. Тэгээд cognitive computing буюу сэтгүүд тооцоолол, за машин сургалт. За тэгээд машин сургалтанд гүнзгийрээд гүн сургалт энэ төр гэдэг ингээд явж байгаа. Тэгэхээр энэ гүн сургалтын дэвшилтэт технологиудыг бид нар одоо амьдралдаа хэрэглээ ChatGPT энэ төр гэдэг дээр хэрэглээд явж байгаа. Нэлээд хэрэглээнд орчихсон байгаа. За тэгэхээр энэ хүрээнд би нэг ерөнхий танилцуулга өгчөөд их хэл боловсруулалт гэдгээ жоохон дэлгэрэнгүй яриад. Яагаад тэгэхээр миний докторийн судалгааны сэдэв бол их хэл боловсруулалт чиглэлээр байсан. Энэ нь болохоор цаашаа бүр гүнзгийрүүлээд хэлийг авч үзнэ гэхээр буцаад бид нэр тархи руугаа орчдөг, мэдлэг рүүгээ орчдөг. Тэгэхээр ийм гүн уялдаатай учраас энэ дээр ямар асуудлууд байдгийг гэдгийг нэг товч танилцуулаад энийг бид нар яаж хэрэгжилж болох вэ гэдэг дээр зарим санаануудыг ярих юм аа. Тэгээд энэ салбарын зорилгууд нь бол ер нь ингээд reasoning буюу учир шалтгаыг яагаад үг гэдгийг тайлбарлах эсвэл асуудал шийдэх энэ бодлогоудаас эхэлдэг. Тэгээд хамгийн анхных нь бол тэгэл хайртаас эхлээл энэ зөв буруу юу бүх боломжоор нь хайгаал ингээд явцгаас гадна арай жоохон хэл борчлаад heuristic search болоод ингээд явж байгаад бид нар мэдлэгээ яаж илэрхийлэх вэ гэдэг асуудлууд хүртэл байна. Мэдлэг гэж юу юм? Онтологи зөвхөн хэлний семантик утга зүйн төвшөнд бид нэр яриад байна уу? Мэдлэг рүү ороод хэлнээс хамааралгүйгээр байдаг илэрхийлэл ертөнцийн мэдлэгийг тийм онтологийг нь яаж гаргах уу гэсэн асуудлууд хүртэл явдаг. Энэ нь болохоор цаашлаад мэдлэгийн инженерчлэл гэдэг салбар нэрлэгдээд явдаг. Дараа нь planning, за төлөвлөх. Бас цаг харж явахгүй бол
за ингээд төлөвлөлт за шийдвэр гаргалт гэдэг дээр бол энгийн логик тэхүү инхүү гэдэг шийдвэр гаргалтын модноос эхлээд сүүлийн үеийн тоглоомын онлайн төр хүртэл ингээ хэрэгжээд явж байгаа. За тэгээд сурах гэдэг нь өөр энэ машин хиймэл оюуны нэг гол пункт байдаг. Тэр нь бол нэлээд олон жил тайжраад ингээд сургалтын арга барилуд нь явцсан. За тэгээд их хэл боловсруулалт гэдэг нь сая ярьсан. За perception гэдэг нь болохоор зөвхөн хэлээр биш бас бид нар гаднаас мэдээлэл хүлээж авахдаа чихээрээ тий ямар нэг мэдрэхүү гэдэг байгаа шүү дээ. Одоо юугаар 5 мэдрэхүү гэдэг. Тэгэхээр дуу, аудио, за зураг гэх мэт ийм мэдрэгчүүдээс мэдээлэл хүлээж авч боловсруулдаг, байрлалаа мэдэрдэг, газар зүй байрлалын мэдрэмжтэй байх гэсэн ийм бас асуудлууд ордог. За ингээд цаашлаад явахаар бүр social intelligence буюу нийгмийн асуудал руу норно. Хүн тэгээд feeling за мэдрэхүү буюу эмоцтой буюу mood буюу уур уцаар энтер гэдгийг бас таньдаг, боловсруулдаг ийм асуудлуудыг хүртэл авч үзээд явцсан байгаа. За ингээд эднэр бол ингээд дангаараа явахаараа явж бол нийлүүлээд ингээд яг general intelligence буюу ерөнхий intelligence яг хүн шиг оюун ухаан байж болох уу гэдэг ийм зорилго бас аваад явж байгаа. Энээс цаашлаад энэ дан нэг бодлогыг нь бол narrow intelligence буюу нарийн ухаан гэдэг байгаа. Тэгээд нийлүүлээд яг хүн шиг цогцоор нь боддог ухаантай болохоор одоо ерөнхий ухаан гэдэг байгаа. Энэний дараагийн ухаан нь бол нөгөө super intelligence буюу ASI singularity руу очих уу гэдэг асуудал бас энд яригддаг юм аа. За ингээд за энэ дээр яахан хөгжлийн үе шатыг нь барагцаалаад бичсэн юм аа. За нөгөө хайлтууд гэдэг нь бид нар тэр олон хотууд хооронд яаж дамжих уу гэдгээс эхлээл шатрын бүх нүүдлийг ямар боломжоор нь тооцож болох уу гээл те. Дараа нь тэр бодлогоудаа за ерөн зүгээр томьёо болохгүйгээр хайрцаг болгож жагаад тархи шиг боддог болгоё гэд тархийг загварчилж жагаад нөгөө neural network буюу мэдрээс сүлжээгээр төлөөлүүлж жагаад яваад ингээ хөгжөөд ирж байгаа. Тэгэнгүүт дараа нь болохоор энэ анх хүнтэй ойлголцох гэж явсан хэлийг ойлгох гэсэн зорилго дээр нэлээд суурилж явж байгаа. Тэр нь энэ том хэлний модель гэж болоод large language model гээл ер нь хүнтэй харилцахтаг хэлээрээ харьцсан, текстээр харилцсан гэдэг эднэр нь хөгжөөд за зөвхөн текст биш зураг, дуу, дүрс, vision нэмж оруулж ирээд одоо ингээд хамгийн анх зүгээр л зураг өгөхөд тайлбарыг гаргадаг модель байсан бол юу ах вэ? Одоо зүгээр өгвөл кино зохиолоо өгөхөд л кино видео бичдэг ийм модельуд гараад ирсэн байгаа шүү дээ. За иймэрхүү маягаар хөгжиж иржээ. За тэгээд энэ дараагийнх нь agentic AI гэдэг нь болохоор одоо нэг юмыг дангаараа том бүхлээр нь хийгээд авах гэхээр нүсэр болчихж байгаа. Нийгэмч гэсэн бас за энэ нь болохоор бид нар бас энэ асуудлыг яаж шийдэх вэ гэхээр эрдэмтэд угаасаа л асуудал шийдэхээр буцаад байгаль руугаа ордог, байгалаас шийдлээ хайдаг тий. Ингээд бас бодлогоудаа хувааж жижигэлж боддог гэсэн ийм юунуудаас болоод одоо large language model гэхээсээ илүү small language model буюу хэлнийхээ загваруудыг жоохон жижиглээд тусдаа хийдэг дэд системүүд байгаад энэ нь агентууд болоод бие даасан үүрэгтэй хэсгүүд болоод хамтарч ажилладаг ийм хөгжил рүү бас ороод ирж байна. Тэгэнгүүт за ингээд систем техник талаас хөгжөөд байна. Тэгтэл энэ системүүд яаж үнэлэх вэ гэдэг асуудал бас гараад ирж байгаа тийм. Зөв буруу юу? Сая илтгэгч маань бас хэллээ. Энэ бид нар буруу юм дээр сурахчвал яах вэ тий? Бид нэр энэ зөв юмыг яаж сурах вэ гэдэг дээр бол
голлон хэрэгэлдэг энэ machine learning language understanding гэл multimodal language understanding, multilingual language understanding гэд хэл ойлгож гэнэ үү гэдгийг шалгадаг энэ тест багцуудаа хөгжүүлээд ирсэн. Тэгээд эхлээд бол угаасаа ганц хэл дээр явж исэн бол олон хэл дээр болоод олон хэлээс гадна зөвхөн хэл дээр суурилгаараа юу болох вэ гэхээр соёл моёлыг нь бас оруулж ирэх хэрэгтэй болоод ингээд сайжраад явж байгаа. Тэгэхээр глобал энэ нэршлүүдээр хайгаад үзвэл бид нар бас тодорхой жишээнүүдийг харж болно. Дараа нь болохоор тэр Arenas гэдэг энэ дэлгэсэн дээр гарахгүй байна тийм. Машин сургалт хөгжүүлж байгаа том системүүд дээр бол ийм нээлттэй самбар байдаг. Өөрийнхөө системийг оруулаад үнэлүүлцдэг. Тэгээ яриа таних зэрэг хэр сайн ажиллаж байна гээл community буюу нөгөө гадна байгаа бүх хэрэглэгчдэр бол хараад тусаа саналаа өгөөд өөрсдийнхөө системийг үнэлээд явдаг. Ийм зөв тогтол руу ороод явж байгаамаа. Тэгээд жишээ нь бол энэ дээр нөгөө global MMLU буюу энэ модулуудыг үнэлэхэд олон хэлний асуудал дээр хэл болон соёл энэний ялгаа байна уугүй юу гэдгийг судалж үзээд энэ дээр жишээ нь ингээл одоо манай систем энэ дата сет дээр маш сайн ажиллаж байна гэж үнэлгээ өгөөд исэн чинь тэр систем нь яаж шалгадаг асуултууд нь юу болж таарсан. Энэ асуултанд хариулахын тулд та regional knowledge буюу энэ нутгийн мэдлэгтэй байх хэрэгтэй, Америк хүн байх хэрэгтэй, тий? Тэгэхгүй бол энэ асуултанд буруу хариулна. Тэгэхээр бидний Монголд хөгжүүлсэн модель энэ асуултыг хариулъя гэвэл Монголынхаа даатан дээр сурцсан бол энд буруу л оноо, тий? Ийм асуудлууд байдаг гэдгийг гаргаж ирж байгаа. За тэгээд энэ бол ингээ Western centric concept буюу ийм барууны ойлголтууд давмгалсан асуудлууд байд юм байна гэж байгаа. За тэгээд энэ дээр бол ингээд culture, соёлын ялгаа, dialect, аялгау, за regional буюу тэр орон нутгаас газар зүйн байршлаас хамаарсан юм ялгаатай байдлууд бас тусд юм аа гэдгийг харуулсан график байна. Дараа нь болохоор ер нь эдийн засгийн хувьд ямар ашигтай вэ гэдэг тал дээр яг хөө энэ нөгөө OpenAI-гийн багийнхан болохоор хамгийн шилдэг гэсэн модулуудыг за энэ зах зээл дээр хамгийн их үнэлгээтэй хамгийн их за мөнгө эргэлддэг гэсэн үг л дээ тий. Хамгийн их ажиллах хүчин шаарддаг энэ салбаруудаас нэлийн олон даалгавар сонгож аваад за тэгээд шалгаж үзээд хийлгсэн чинь ер нь 14 жилийн туршлагатай ийм ажилтны төвшөнд энэ ажлуудаа хийж чаджана гэсэн ойлголт судалгаа гаргасан байгаа. Гэхдээ бодоод үзвэл 14 жилийн туршлагатай ажилтан хэр туршлагатай ажилтан бэ гэдэг чинь бас тий бид нар багшаар хичээл заалгахдаа шилдэг багшаа гэж сонгохдоо хэдэн жилийн туршлагатай шилдэг багшийг бас сонгож авдаг үлээ. Тий тэгээд үзвэл бас энэ модулууд аль төвшөнд байна гэдгийг бас өөр өнцгөөс харж болох юм аа гэсэн үг. За тэгээд энэ дээр дахиад нэг нэмж үзүүлсэн жишээ нь болохоор бид нар сая ингээд хөгжил ингээд ярьсан чинь нөгөө хэлний нөөц ихтэй бас эдийн засгийн хүчин юу сайтай орнууд бол хөгжлийг төрүүлээд давмгаалаад яваад байна гэсэн хандлага тий. Тэгэхээр хэлний нөөц багтаа хэлүүд ямар асуудал тулгарч байна вэ гэдэг нь тэгээд энэ дээрээс бол хайж үзээд яг хөө төвд бичгээр гарсан их хэмжээний өгдөл цуглуулчаад байгаа систем энийг нөгөө LLM руу оруулаад тэгээд тэрийг англи, хятад, төвд бичгээр харилцах чадвартай юм модель сургасан судалгааны ажлын үр дүнг ижилж үзүүлсэн байна. Тэгэхээр энд бол ингээд 72 гигабайтын цэвэрлсэн текст энтер гээл хамгийн энэ 25 оны 7 сарын юу байгаа. Тэгэхээр ийм их хэмжээний дата. Тэгтэл англи хэл дээр нь хэд болж гинөө? Иймэрхүү болоод за тэгээд хятад хэл дээр 35 гига
веб пэйж гэдэг ингээд нөгөө агуулгуудаас харахад энд ер нь бол өгдлийг цуглуулах багцаа энэ төр гэдгээ жишээл харах үүднээс ингэж тавьсан юм аа. За тэгэхээр энэ дотор ч л бидний одоо мэдлэг яваад байна гэж үзээд байгаа. Хиймэл оюуны тэр сүүлийн үеийн загварууд чинь бүгд өгдлөөс сурна. Өгдөл чинь текст хэлбэрээр байж байгаа. Текст. За тэгэхээр тэндээс мэдлэг гаргаж яваад явна гэсэн үг. За ингээд за 4 минут болж байна. За хэрэглээний салбаруудыг бол ингээд тоочоод байвал багхгүй. За энэ дотроос зүгээр сая өнгөрсөн 7 хоногт баг гарсан мэд байгаа. Физикийн салбарт Tor AI гэдэг за нэлээд олон жил бодогдоогүй матриц статистикийн бодлогыг бол бас нэг жижиглж хувааж агаад AI-ийн тусламжтайгаар ингээд ботцсон. За тэгээд Tensor network-ыг ашиглаад одоо энэ бас материал судлал руу л орж байгаа юм л да. Материалыг бүр бага жижиглж агаад бүр их өндөр даралтанд үйлчилж агаад явбал төрөний хэсэг тийм үйлчил гээл бид нар бас бүр материал руу орох нэлээд асуудлууд ирсэн шүү дээ. Тэр шиг ийм жишээ байгаа. За тэгээд биологи дээр бол угаасаа та нар мэдж байгаа. Энэ протеин модель за уурга генетикийн юунд бол маш их том хэмжээний дата дээр ажилладаг. Энэ салбарт бол бас Нобелийн шагнал авсан гэхдээ AI-ийн салбарын хүмүүс авсан. Ийм юм байгаа. За тэгээд санхүүдээр бол бас нөгөө алгоритмик трейдер гэж одоо хүн ажиллахаа болцсон. Алгоритмаар л бүх юмнууд хоорондоо тэр эйжентүүд нь хүний өмнөөс 8 хийгээл явж байгаа. Тэгээд за шинжилгээний хэсэг байгаа. За legal domain буюу legal хууль зүйн салбарт бас энэ хэрэглээ нэлээх байдаг. Боловсролын салбарт бас боловсролын салбарт ялангуяа personalized буюу нөгөө хувь хүнд тааруулсан сургалт. Энэ хүн яг энийг мэдж гэн энийг мэдэхгүй байна. Та ямар онцлогтой вэ гэдэг дээр нь тааруулаад сургалтын агуулгыг өгөөд дутуу сэдвүүдийг нэмж өгөөд гэх мэтэр ингэж явж байгаа. За health буюу эрүүл мэндийн салбарт бол нэлээд олон жишээнүүд байдаг. За зураг хүний нөгөө MRI зурагнаас анализ хийж байгаад оншийн тодруулдаг эндээс ихсүүлээд за тэгээд бас нөгөө янз бүрийн чатботууд бас хэрэглээнд орж байгаа. Энэний нэг жишээ нь бол тэр терапист буюу нөгөө сэтгэл зүйн засал гэдэг ийм чатбот хэрэгжүүлж байгаад за одоо энэний дараа нэг жишээ үр дүнг нь танилцуулна. За тэгээд нэмээд бас машин орчуулга, text summarization гээл те ерөнхий зориултын ийм юунууд байгаа. Яриа таних тэгээд бас бичвэрээс яриа үүсгэхээс гадна бичвэрийг дуулуулдаг болцсон байгаа те. Тэгэхээр энэ дээр ийм гой шинэлэг байдлаар хэрэглэх боломжууд бас байгаа гэж хараад байгаа. Тэр би тэрийг дараа нь хэлье. За дараа нь юу гэхээр за яг бид нэр ингээд энэ бол техник AI. За AI бол нэлээд олон жилийн өмнө гарсан. Сүүлийн үеийн AI-аас нэлээд өмнө гэхдээ бас машин сургалтын юм явж байгаа. Бид нар ингээ хүн бол ингээд нүдэрээ хараад хүний зүрхний цогцолтыг хэлж чадахгүй байгаа. Энэ бол зөвхөн ердийн бидний ноутбукны камераас харсан бичлэгнээс математик тоотоо хийж байгаад видео өсгөлт гэж байгаа. Ингээ хайвал тийм. Энэ хүний арсны өнгөний өөрчлөлтийг маш нарийн гаргаж ирж байгаа. Энийг бол хэрэглээнд оруулаад эмнэлэгт байгаа хүүхдийг ингээд гар хөргөлгүй алсаас харчаал монитор хийгээд ингээд явж байгаа. Тэгэхээр ийм төвшөнд бид нар өөрсдөө нүдэрээ мэдрэхгүй байна гэдэг юмыг техникийн төвшөнд мэдэрчээд байгаа тийм. Тэгэхээр одоо за энэ дээр яг үхээр бид нэр уламжил судас барьдаг чинь юу вэ тийм. Тэр мэр хүртэл дохио боловсруулах энэ төр гэдэг ороод за ингээд ажлууд байгаа. За дараа нь болохоор хэрэглэн гэхээр энэ бол Be My Eyes гэдэг нэг ап байгаа. Би нөгөө энэ саяны text to speech гэдгийг 11 оноос хойш нэлээд хэрэгжүүлээд хараагүй хүмүүстэй Нацагт оржийн номын сангийн хараагүй номын тасгийн эрхлэгч залуутаа хэрэглээнд оруулаад яваад байгаа. Тэгээд
Энэ бол яг нь гэхээр хараагүй хүмүүст одоо камера нэгээл над тайлбар хийгээд өг гэхээр камераар уншаал энд олон хүн сууж байна. Тим юм харагдаж байна. Энд чи юм байна гэл нөгөө хараагүй хүний нүд болж өгдөг. Энэ дотроо тэгээд нөгөө зураг таних, бичиг таних, ярьдаг хэсгэл нь тэгээд хүнтэйгээ за одоо яах юу байна гэл ингээд бүр фул харьцаад явцдаг ийм хэрэглээтэй болоод байгаамаа. За ингээд хэрэглээнүүд. За тэгээд за ганц минут юу вэ? цаг авчи. Улс орнууд бол ингээд бүр AI хиймэл оюуны стратегиудыг гаргаад ирсэн байна. Өөрсдийнхөө суур загваруудыг гаргасан байна. Дэд бүтцтэй анхаарч байна. За тэгээд бас хиймэл оюуныхаа бүгд бол responsible AI гэдэг яригдаад байгаа. Сая өмнөх хэлтгэл дээр гарсан асуудлыг энэ тоомлоод ярил responsible AI. Энэ бол хүнд харам буюу хор хөнөөл учруулахгүй байх ёстой. Тэгээд бас судлаа хэлэхгүй байх ёстой гэсэн юм яг ингээд явж байгаа. За тэгээд энэ дээр бас дахиад асуудал нь болохоор language and culture. За хэл соёлын ялгааг бид нэлээд сайн анхаарч үзэх ёстой. Дижитал буюу цахим хуваагдал, за democracy, openness. За нэг нь ингээд давмгаалаад нээлттэй байх юм уу? Тэгээд одоо зарим юунууд дээр бол яг хуу нээлттэй ихүүд нөгөө арилжааны ихүүдтэй адилхан нэг төвшөнд хүрээд ирсэн байна гэсэн судалгаанууд ингээ гараад ирсэн байгаа. Энэ дээр бол угаасаа өсөлтөө явж байгаа. За тэгээд за ирээдүйд бол за яг хуу нөгөө сургалтын өвдлийн лимит хязгаар за тэрийг яаж шийдэх вэ? Одоогийн алгоритмуудын сул талыг давсан тийм алгоритм шинэ загварууд гарч ирэх үү? Энэ гэсэн юм асуудлууд яригдж байгаамаа. За тэгээд энэ дээр бол сая зүгээр юу тэр хиймэл оюуны индекс гээд жил болгон гардаг Stanford-ийн юунаас судалгааны байгууллагаас гаргадаг баха. Энэ статистикуудыг гаргасан байгаамаа. За тэгээд хэмжээнд томорч байна. Тренинг дата тэгтэл бид нар дахиад тренинг дата хэрэг болон тэр датагаа хаанаас авах вэ гэсэн асуудал гараад тэгээд нөгөө энэ жижиг модулууд ингээд жижигрээд байна. Тэгэхээр large language модулууд бас нөгөө agentic AI хэрэгтэй гэсэн юм юмнууд гараад байна. Тэгээд нөгөө нээлттэй болон хаалттай загваруудын гүйцэтгэл бол ингээд ханаад зэрэгтэй ирсэн байна. За human performance. За ингээд юунод явж байгаа. За энэ дээр нэг гол хэлэх юм нь болохоор бид нар бол за ерөнхий асуудал нь болохоор хүндээ хит итгээд байх уу? Басал энэ хүнээс үүссэн датан дээр сургах гэдэг байгаа шүү дээ, тийм. Ийм асуудлуудыг ярьсан бас нэг criticize хийсэн өнцгүүд бас байгаамаа. За тэгээд түрүүн ярьжсэн тэр терапи буюу сэтгэл засалж чатбот дээр нэг бас нөгөө Microsoft-ийн моделийн алдаа гардаг шиг алдаа үүсгээд за тэгээд нэг сөрөг үр дүн гаргасан. За буруу хариултууд өгч стигма үүсгэжсэн юм юмнууд байгаамаа. Тэгэхээр одоо ч гэсэн юмнууд явж байна. За ингээд ихтгэлийнхээ дүгнэлт рүү оръё. За тэгэхээр энэ хиймэл оюуны хэрэглээ бол ингээд ямар ч төвшөнд хэрэглэж болохоор гараад ирсэн гэж үзвэл за тэгээд энийг юунд хэрэглэж болох вэ гэхээр энэ бичих баримтуудыг шинжилгээ хийх, суглуулах за тэгээд тэндээс хайх гэсэн ялангуяа бид нар нөгөө их сурвалжуудаа бид нар мөстер байдаг нөгөө уламжилт бичгээр бичсэн тийм бичвэр судалгааны ажилд хэрэглэх үүднээс ингэж яаж ашиглаж болох вэ гэсэн юм санаа байгаа. За тэгэхээр энэ мэдл классик буюу классик уламжил за юу вэ орчин үеийн мэдлэгийг уламжил мэдлэгтэйгээ хослуулах талаар хоорондоо ойлголтуудаа яаж нэгтгэх вэ гэдэг дээр яг мэдлэгийн менежмент гэдэг талын асуудлуудыг ашиглавал нэлээд
шийдэл байж болдоо гэж байгаа. Тэгээд за яг энэ юунуудыг ашиглаад давуу тал дэвшлүүдийг ашиглаад бол нийтийн боловсрал ялангуяа ёс суртахуун болон тийм энэ буддизмын тайлбарлсан за ийм байдлаар хэрэглээнд нэвтрүүлж болох хаа гэсэн санаа хэлээд өндөрлөё. За